Хажууд татаж матаад ухаан алдаад унаж юм шин. Hey, сайн байцгаана уу залуучуудаа. Та бүхэндээ энэхүү бичлэгийг үзэж байгаа бүх хүмүүстээ шинэ оны мэндийг хүргэж байна. Гамбай хоёрын зүгээс. Тэгээд бид хоёр ямар учиртай энд чинь сууж байна гэвэл галаар амьсгалах галзуу мэдрэмж гэрэл нүүдэл челленжийг эхлүүлэхэд бэлэн болсон байна. Энэ ямар учиртай юм бэ гэхээр одоо Монголд байгаа хамгийн аймаар халуун ногоотой ийм бэлэн гомог бид хоёр одоо идэж туршиж үзэх гэж байна. Тэгээ ямар ч гэсэн хоёулаа шүү дээ. Хэн түрүүлж усандаа хүрсэн ялагдана шүү заяа. За, ялсан нэгнийхээ нэг хүслийг биелүүлье. За тэгээ яг үнэ. Нөгөө юу яасан үед бол нэг сайн халуун ногоо идсэн байхад бол хөлс чихраад гоё болдог үстэй. Юу яасан? Та нар ч гэсэн бас найзуудтайгаа энэ гриль гээд халуун ногоотой гоймонг туршиж энэхүү челленжийг бас үргэлжлүүлж болно шүү манайхаа. За галаар амьсгалахад бэлэн үү? 3 2 1. Уралдаж биш шүү дээ. Биш л дээ. Яг өөртөө та хэн түрүүлж усанд хүрсэн л ялагдана гэсэн үг шүү. За. Аа, эхэлжээ, эхэлжээ. Болохоор байна уу? На халуун л юм байна бас. Шууд хөлс чихрах чинь үгүй юу бараг. Шууд хэл ам сонирмолч. Зүгээр хажууд татаж матаад ухаан алдаад унаж юм шин. Юм яриач тэ, юм яриад баг. Ярих ч хэлээ мэдрээ байжлаа. Толгой молгой дайвалсан нүгөө. Йоо. Халуун ногоос саримс хоёр өөр үү? Мэдэхгүй. Одоо энэ нэг гадуур чи ханиад их байна. Тэр нэр өвлийн ханиадтай үед юм чи бас зүгээр юм шүү дээ. Зүгээр үү? Хор гадагшлуулаа. Энэ харин үхүүлдэг болоо тэр нэм. Йоо. Чи зүгээр харагдаад байх юм. Үгүй, би зүгээр харагдахдаа тэгж байгаа. Би малгай хятадсан хөлс урсаад. Харин тий. Одоо нулимс гараа. Би хэлээ мэдэхээ ажиллаа. Хэлээ мэдэж байна. Йоо, мэдсэхгүй. Чи ялагдчихж байгаа юм уу? Аймаар хэл дарагч. Гамбай дээр баахан галаар сүрэгчлээ. Яа, аймаар хэл. Бараг ингэ чүдэн зуураад энэ чинь ингээд гал ингээ асгаар биш. Галаар амьсгалах галзуу мэдрэмж. Гриль нүүдэл челленж. Нүүдэл челленжид хамгийн эхлүүлсэн хоёр хүн сууж байна. Йоо, аймаар биш бурхан. Хөлс мөлс мос нулимс ерөөсөө гараад хэл ам дайрагнаад үнэхээр.